Хүмүүстүүдэд төвлөгдөхөр орж ирсэн хүмүүстээ бас амжилт хүсье аа. За бас ажиллаа мэддэг хариуцлагатай ийм хүмүүс одоо бас элчин сайдад нэр дэвшиж орж ирж байна гэж ингэж ойлгож байгаа. Ялангуяа би Кувейтэд нэр дэвшиж байгаа Сэргэлэн сайдад одоо бас онцгойлон баяр хүргэе гэж бодож байна. Сайн ажиллаарай. Кувейтэд Засгийн газар хоорондын комиссийн одоо даргаар ажиллаж байх хугацаанда би бас очиж ажиллаж исэн. 2-3 асуудлыг хөндөж исэн байдаг. Тэрийг одоо бас үргэлжлүүлж яриасаа гэж хүсэж байгаа. Нэгдүгüүрт бол энэ засгийн газрын юуны төлөнхийн төвийг барих 15 сая долларын асуудлыг Кувейтийн талаас одоо шийдъя гэдэг ийм асуудлыг яриад энэ ажил ингээ ажил хэрэг болоо явж исэн. Энийг эцэслэж нэг дуусгаж энэ Монголын ард түмний үр хөөхтэйг нэг төлөнкийн төвдөө болгож өх энэ ажлыг одоо шуурхайлж эцэлэн шийдэрээ гэдгийг бас сэргэлэн сайдад хэлье гэж ингэж бодож байна. За дараагийн нэг асуудал бол энэ олон жилийн өмнө энэ хоёр ерөнхийлөгчийг Монгол улсын ерөнхийлөгчээр ажиллаж байх үед түүхийн нефтийг Кувейтээс авч Танжин Бавтоор дамжуулж авах ийм боломж гарц байгаа гэдгийг бас засгийн газар хоорондын комиссийн хуралдааны үед ярьж исэн. Тэгэхээр өнөөдөр Монгол улс өөрөө бас нефтийн үйлдвэр барьж байгаа, удахгүй ашиглалтанд орохоор ингэж ажиллаж байгаа. Тийм учраас бол энэ асуудлыг бас та очиж ажлынхаа эхэнд анхааралтай авч ингэж ажиллавал бид нарт одоо бас манай улс далаад гарцгүй нефтийн одоо түүхий нефтийн хомсдол хязгаарлагдмал нөөцтэй манай улсад бол бас том боломж олдсоо. Ирээдүйд нэгдэх ийм нэг зам байгаа шүү гэдгийг хэлье гэж бодож байна. За Солонгос элчин сайдаар томилогдохоор орж ирж байгаа. За одоо бас олон жил энэ одоо гадаад хэргийн яамд ажилласан дадлага туршлагатай ийм хөөнгө гэж ингэж өөрөө чинь бас үнэлж дүгнж байгаа. Миний бие бас энэ Монгол Солонгосын парламентын бүлгийн даргаар ажилладаг. Одоо үйл ажиллагаагаа явуулж байгаа элчин сайдтай бас холбогдож за Солонгос Монгол Солонгосын парламентын бүлгийн үйл ажиллагааг идэвхжүүлэх энэ ажлыг за хоёр орны одоо энэ парламент хоорондын харилцаа дипломат харилцаа энэ найрсаг харилцааг хөгжүүлэхэд энэ парламентын бүлгүүд бас чухал үүрэг гүйцэтгэдэг шүү. Тийм учраас очоод энэ талаар их анхаарал тавьж ажиллаарай. Иргэх холбоотой за тэнд байгаа мэдээлэл өгдөг. За тэнд одоо бас Солонгосын парламентын гишүүд Солонгосын одоо бас нэг хотын дарга мөн одоо засгийн газрын сайдаар ажиллаж байсан хүн Солонгос Монголын парламентын бүлгийн даргаар ажилддаг. Тийм учраас бол энэ хоёр орны хоорондын парламентын харилцааг одоо шин төвшөнд гаргах. За энэ үгээр дамжуулж одоо хоёр орны харилцаа одоо энэ хамтын ажиллагааг улам өргөжүүлэн хөгжүүлэх энэ асуудал дээр маш их анхаарал тавьж бас одоо ажлынхаа тэргүүлэх ажлуудын нэг болгож ажиллаарай. За ирэх хавар одоо Монгол парламентын Монгол Солонгосын парламентын бүлгийн гишүүд одоо бас Солонгост очиж тодорхой ажлын одоо айлчил хийж ажиллах ийм төлөвлөгөөтэй байгаа. Тэгээд томилогдсон шин дараа өөртөө энэ талаар дэлгэрэнгүй холбогдож одоо бас ажил хэргийн санаа санаачлагуудаа ярья гэж ингэж бодож байна. Тэгээ амжилт хүсье та бүхэнд бүгдд нь.